Тээврийн цагдаагийн албаны 2026 оны эхний хагас жилд хэрэгжүүлсэн ажил арга хэмжээний танилцуулга. Улсын хэмжээнд хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах төмөр зам, нисэх онгоцны буудлын нутаг дэвсгэр, аюултай бүс, зурвас газарт мөрдөгдөх хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт тавих, осол хэрэг зуршлыг шалган шийдвэрлэх, урьдчилан сэргийлэх чиг үүргийн хүрээнд Монгол Улсын их хурлаас батлан гаргасан хууль тогтоомж, засгийн газрын тогтоол шийдвэр бодлого чиглэлийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж, хууль зүйн дотоод хэргийн сайд цагдаагийн ерөнхий газрын даргын тушаал журмын хэрэгжилтийг хангаж ажиллалаа. Удирдлага зохион байгуулалтын хүрээнд тус албаны гүйцэтгэлийн төлөвлөгөө 90.5% та хэрэгжиж, хариуцсан 44 бодлогын баримт бичгийн хэрэгжлийг бүрэн хангаж, тогтоосон хугацаанд тайлгнасан. Дээд шатны байгууллагаас ирүүлсэн 9139 албан бичгийг хүлээн авч 8768 буюу 95%-ийг хуулийн хугацаанд шийдвэрлэн, цагдаагийн ерөнхий газрын дарга удирдлагуудаас өгсөн 171, харьяа нэгжийн дарга нарт хүргүүлсэн 51, нийт 208 удаагийн үүрэг ажлын чиглэл зөвлөмжийн хэрэгжлийг тооцлоо. Засгийн газрын иргэд олон нийттэй харилцах төв болон цаасаар нийт 2404 санал хүсэлт гомдлыг хүлээн авч хуулийн хугацаанд бүрэн шийдвэрлэж хариу хүргүүлсэн. Тус алба 3 газар 22 хэлтэс 12 тасаг нийт 1085 орон тоотойгоос 1043 алба хаагч үүрэг гүйцэтгэж нийт 387 алба хаагчийн томилгоог шийдвэрлүүлж хүний нөөцийн хангалт 96.5% та байна. Төрийн дээд шагнал одон медалаар 7, хууль зүй дотоод хэргийн яамны шагналаар 13 алба хаагчийг шагнуулж, ардын эх сургуулийн 105, албаны 90 жилийн ойг тохиолдуулан 135 алба хаагчийг төрийн болон салбарын шагналаар 120 алба хаагчийг хугацааны цолоор шагнуулах саналыг цагдаагийн ерөнхий газарт хүргүүллээ. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын 2026 оны эрсдэлийн менежментийн төлөвлөгөөний хүрээнд 27 ажил арга хэмжээ хэрэгжүүлж гүйцэтгэл 87% та байна. Цагдаагийн төв байгууллагаас тус албаны үйл ажиллагааны төлөвлөгөөт бүрэн шалгалтыг 3 4-р сард зохион байгуулж тус алба 70.2% та дүгнэгдсэн. Онцлог арга хэмжээний талаар Улсын их хурлын гишүүн Батчимэгийн санаачилсан замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд мопедтой холбоотой нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн хэлэлцүүлэгт тээврийн цагдаагийн албаны төлөөлөл оролцож 2026 оны 5 дугаар сарын 29-ний өдөр батлуулсан. Нийслэлийн ачаа тээвэрлэлтийн цахим системд нэгдсэн сан үүсгэх саналыг нийтийн тээврийн бодлогын газарт хүргүүлж MNS 4978 2025 аюултай ачаа ангилал тээвэрлэлтэд тавигдах ерөнхий шаардлага стандартын дагуу баримт бичгийг цахимжуулсан. Нийслэлийн 176 уулзварыг камераар бүрэн хяналтанд авснаар шаардлагатай 106 уулзварт бие зохицуулалт хийж байсныг багасгаж 7 уулзвараас алба хаагчийг татан авч гэрэл дохионы зохицуулалтад шилжүүлсэн. Мөн 19 уулзварт гэрлэн дохионы зохицуулалтыг шинээр хийж цаашид 31 уулзварыг хамруулахаар бэлтгэл ажлыг хангасан. Монгол улсад бүртгэгдсэн зам тээврийн осол гэмт хэргийн зуршлын статистик үзүүлэлт эмхтгэл номын 15 дахь цуврал мөрдөгчдөд зориулсан осол гэмт хэргийг шалгахад анхаарах асуудал сэдэвт гарын авлагыг тус тус боловсруулж үйл ажиллагаанд ашиглаж байна. Тээврийн цагдаагийн албаны 90 жилийн ойг тохиолдуулан замын цагдаагийн алба хаагчийн өдөр тутмын ажил үүрэг, хүндрэл бэрхшээл, ослын газарт ажиллаж буй бодит мөч, замын хөдөлгөөний ачаалал, эрсдэлтэй нөхцөлийг бодитоор баримтжуулж харуулах, нөгөө талаар зам тээврийн ослын шалтгаан, түгээмэл алдаа, анхаарах зүйлсийг бодит тохиолдлоор харуулж иргэдийн ухамсар хариуцлагыг нэмэгдүүлэх Nomote Pictures хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтран 8 анги бүхий 102 замын цагдаа цуврал кино бэлтгэж Univision Look TV-гээр иргэдийн хүртээл болгосон байна. Инновац техник технологийн дэвшлийг нэвтрүүлэх ажлын хүрээнд торгуул түлхэхэд учирч буй хүндрэлийг арилгах зорилгоор өмнө нь хэрэглэж байсан сувгуудыг зөрчлийн бүртгэл мэдээллийн нэгдсэн сантай холбох асуудлыг сангийн яам болон Монгол банктай хамтран шийдвэрлүүлсэн. Ухаалаг Улаанбаатар хот төслийн хүрээнд шинээр 176 уулзварт хиймэл оюун ухаан бүхий 2206 автоматжуулсан систем суурилуулж 2026 оны 1-р сарын 1-ний өдрөөс зөрчил илрүүлж эхэлснээр нийт 2 947 256 зөрчлийг хянан баталгаажуулж улсын төсөвт 62.5 тэрбум төгрөг төвлөрүүлсэн. Хиймэл оюун ухаанд суурилсан роботыг үйл ажиллагаанд туршин нэвтрүүлж нүүр таних систем эргүүлийн хяналтад ашиглаж эхэлсэн. Мөн 360 градусын камертай тусгай тоноглол бүхий 25 тээврийн хэрэгслээр гудамж замд хяналт тавин ажиллаж байна. Хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг, осол зөрчлийн нөхцөл байдал. Улсын хэмжээнд 2026 оны эхний хагас жилийн байдлаар 10,260 зам тээврийн осол бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс 3.7 хувиар буурсан, ослын 84.2% нь нийслэл, 14.8% нь орон нутагт бүртгэгдсэн байна. Зам тээврийн ослын улмаас иргэн аж ахуй нэгжид 25 тэрбум гаруй төгрөгийн хохирол учирснаас. 80.7%-ийг нөхөн төлүүлсэн байна. Хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг 1887 гэмт хэрэгээс 907 хэрэгт мөрдөн байцаалт 971 хэрэгт хэрэг бүртгэлийн хэрэг нээн шалгав. Хэрэг бүртгэлтийн хэрэг өмнөх оны мөн үеэс 1.5 хувиар буурч илрүүлэлт 52.6 хувьтай байна. Хууль тогтоом зөрчсөн 3 413 479 хүнд 56.2 тэрбум төгрөгийн торгуул ногдуулж 9003 хүний эрхийг хасаж 2063 хүнийг баривчилж эрх хасах арга хэмжээ авч нийт 3 424 562 зөрчлийг шийдвэрлэсэн байна. Явган хүний гарц болон замын тэмдэггүй явган хүний зам дээр зогсож хөдөлгөөнд саад учруулсан зөрчилд 9422 шийтгэлийн хуудас бичиж И зөрчил И полис системээр 188 сая 440 мянган төгрөгийн торгох шийтгэл оногдуулсан байна. Хяналт шалгалтаар асаапсан 90 сурвалжлагдаж байсан 80 оргодол гэмт хэрэг цэрдэгдсэн 1156 иргэнд 162 зүйлс 70 зарлагдсан тээврийн хэрэгсэл нийт 1468 эрен сурвалжлалтыг олж тогтоон харьяа дүүргийн цагдаагийн газар хэлтсүүдэд хүлээлгэн өгсөн. Улсын хэмжээнд тээврийн хэрэгсэл хулгайлах гэмт хэргийн шинжтэй 410 дуудлага мэдээлэл бүртгэгдсэн. Тээврийн хэрэгсэл хулгайлах гэмт хэргийн илрүүлэлт 61.8 хувьтай байгаа нь өмнөх оны мөн үеэс 31.1 хувиар өссөн эерэг үзүүлэлттэй гарсан байна. Нийтийн эв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдал. Хуулиар тогтоосон албан тушаалтнуудын 704 удаагийн хамгаалал зохицуулалтад 5997 албаагч ажиллаж 50,974 цагийн үүргийг зөрчилгүй гүйцэтгсэн. Зочин төлөөлөгчдийн 14 удаагийн хамгаалал зохицуулалтад давхардсан тоогоор 996 албаагч 7968 цагийн үүрэг гүйцэтгэж хамгаалалтыг зөрчил дутагдalгүй зохион байгуулав. Зам, замын байгууламж. Нийслэлийн хэмжээнд авто зам техник хэрэгслийн үзлэг шалгалтыг 3 удаа зохион байгуулж, эвдрэлтэй 452 зөрчлийг илрүүлж засварлуулсан. Мөн 1170 тэмдэг шинээр суурилуулж, 1845 тэмдэг засварлуулан 71 мянган метр квадрат тэмдэглэгээний ажил хийгдсэн. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, зам тээврийн яамтай хамтран Улаанбаатар Дорноговь замын хүч чиглэлийн 1800-аас 2000 км-т хамтарсан үзлэг шалгалтыг зохион байгуулж, зөрчилтэй 78 хурд сааруулагчийг засварлуулж ажиллалаа. Нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар бага хурлын бэлтгэл ажлын хүрээнд 48 гүүр 7 нүхэн гарцын судалгаа гаргаж Google Earth програмд байршуулав. Улаанбаатар төмөр замын нийт 15781 галт тэргээр 709,435 зорчигч үйлчлүүлэх үеийн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, зорчигчдыг гэмт хэргээс хамгаалахад давхардсан тоогоор 6570 албаагч олон улсын болон орон нутгийн 14,027 удаагийн нислэгээр үйлчлүүлсэн 1 881 404 зорчигчийн аюулгүй байдлыг хангах хамгаалалтад давхардсан тоогоор 465 офицер 1387 ахлагч тус тус үүрэг гүйцэтгсэн. Урьдчилан сэргийлэх хамтын ажиллагаа. Тээврийн хэрэгслийн улсын бүртгэлийн дугаар, тээврийн хэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдал, бетон зуурмагийн автомашин, мотоцикл ба хамгаалах малгай, хавраас хамтдаа аюулгүй зорчъё, хотын соёл, зам, замын байгууламжийн ашиглалт, хамгаалалт, хурд сааруулагч, гарамын аюулгүй байдал зэрэг урьдчилан сэргийлэх нөлөөлөл хяналт шалгалтын 9 ажил арга хэмжээг зохион байгуулснаар зам тээврийн осол өнгөрсөн оны мөн үеэс 3.7 хувиар буурсан эерэг үзүүлэлт гарсан байна. Иргэдийн хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор 141 аж ахуй нэгж байгууллагын 13,473 ажилтан албан хаагчдад урьдчилан сэргийлэх сургалт мэдүүллийн ажлыг зохион байгуулсан. Хүүхдийн зам тээврийн осол хэргээс урьдчилан сэргийлэх замын хөдөлгөөний дүрмийн мэдлэгийг нас идэвхүйд тохирсон хэлбэрээр олгох, эцэг эхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, замын хөдөлгөөнд оролцох зөв дадал хэвшлийг төлөвшүүлэх зорилгоор сургуулийн өмнөх боловсролын байгууллагын хүүхэд багш, эцэг эх, асран хамгаалагч нарын дунд замын хөдөлгөөний цагаан толгой 2026 тэмцээнийг 11 аймаг 7 дүүрэгт амжилттай зохион байгуулж нийт 1698 хүүхэд багчуудыг хамруулсан байна. Энэ оны эхний хагас жилийн байдлаар улсын хэмжээнд хүүхэд өртсөн 341 зам тээврийн осол бүртгэгдсэн өмнөх оны мөн үетэй харьцуулахад 13.9 хувиар буурсан үзүүлэлттэй байна. Монгол улсад гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулах зөвлөлийн ажлын алба авто тээврийн үндэсний төвтэй хамтран орон нутгийн замын хөдөлгөөний соёл 2026 нэгдсэн арга хэмжээг амраад аюулгүй аяллын уриан дор энэ оны 6 дугаар сарын 25-ны өдрөөс эхлүүлж 79 байршилд байнгын болон хөдөлгөөн тэргүүлэн ажиллуулж байна. Аюултай ачаа тээвэрлэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 14 аж ахуйн нэгжийн агуулгад үзлэг шалгалт хийн мэдэгдэл хүргүүлж үр дүн тооцсон. Мөн 16 байгууллагын шатахуун түгээх станцын орчны камерыг цагдаагийн нэгдсэн сүлжээнд холбох зөвлөмжийг 163 автоцистерн GPS болон хар хайрцагт суурилуулсан байна. Зам тээврийн ослоос үржсэн сэргийлэх чиглэлээр 98 сайт, 4 радио, 88 телевиз, 3 сонин, 98 төрлийн мэдээлэл өгч албаны цахим сувгуудаар 250 постер, 454 видео контент, 23 шууд дамжуулалт, бусад 408, нийт 1135 мэдээлэл байршуулж 52.8 сая гаруй хандалтыг аваад байна. Сургалах, соён гэгээрүүлэх, авилгаас өртөн сэргийлэх ажлын хүрээнд ажлын байран дахь болон чиглэлийн нийт 41 төрлийн сургалтад давхардсан тоогоор 7970, төрийн болон төрийн бус байгууллагатай хамтарсан 31 удаагийн сургалт зөвлөгөөнд 1027, соён гэгээрүүлэх 22 ажил арга хэмжээнд 1824 алба хаагчийг тус тус хамруулж албаны сургалтын төлөвлөгөө 95.5% гүйцэтгэлтэй хэрэгжсэн. Албан хаагчдын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, хөдөлгөөний дутагдлаас урьдчилан сэргийлэх, хамт олонны дунд эерэг уур амьсгалыг бүрдүүлэх зорилгоор буудлага, бильярд, 3.43 сагсан бөмбөг, гар барилдаан, ширээний теннис, чөлөөт бөх, АХ мэдлэгийн марафон, пейнтбол зэрэг нийт 9 төрлийн аварга шалгаруулах спортын тэмцээнийг дотооддоо 21 жуу зохион байгуулж давхардсан тоогоор 449 албан хаагчийг хамруулсан. Авилгаас урьдчилан сэргийлэх салбар төлөвлөгөөг 86.8%-тай хэрэгжүүлж авилгатай тэмцэх газартай хамтран албан тушаалын гэмт хэргээс урьдчилан сэргийлэх практик сургалтад 1626, дотооддоо хөрөнгө орлогын мэдүүлгийн чиглэлээр 484, авилгын эсрэг сургалтад 902 албан хаагчийг тус тус хамрууллаа. Төсөв санхүү албан хаагчдын ажиллах нөхцөл, нийгмийн асуудлыг хангах чиглэлээр тус алба нь улсын төсвөөс 12 сая 122 292.7 мянган төгрөг, үндсэн үйл ажиллагааны орлогоос 2 сая 118 895.8 мянга төгрөг, нийт 14 сая 241 мянга 188.5 мянган төгрөгийн урсгал санхүүжилт авч төлөвлөгөөний биелэл 90.4%-тай хэрэгжсэн. Нийт батлагдсан төлөвлөгөөний 86.4% буюу 12 сая 309 мянга 164.2 мянган төгрөгийн зардлыг үндсэн үйл ажиллагаанд зарцуулсан. Тайлан хугацаанд 5 сая төгрөгөөс дээш үнийн дүн бүхий 18 удаагийн 818.3 сая төгрөгийн зарлагын гүйлгээ, 14 удаагийн 1 тэрбум 491.5 сая төгрөгийн орлогын гүйлгээ. Өглөг авлагын мэдээ зэргийг шинэчлэн Шилэн данс цэг gov.mn сайтад нийт 69 мэдээллийг хуулийн хугацаанд байршуулсан. Албан хаагчдын нийгмийн баталгааг хангах чиглэлээр нийт 1 тэрбум 263 сая 790 мянга 166 төгрөг зарцуулсан. Тухайлбал улирлын урамшуулалд 266.5 сая, нөхөн төлбөр 530.7 сая, тусламжид 466.5 сая төгрөг тус тус зарцуулсан. Гудамж замд үүрэг гүйцэтгэдэг албан хаагчдын аюулгүй байдлыг хангах зорилгоор хутганаас хамгаалах бээлий 120, бугуйн гав 120, цахилгаан бороохон 120, нийт 360 ширхэг тусгай хэрэгсэл олгосон. Мөн замын цагдаагийн газрын 6 дүүрэг болон хамгаалалтын хэлтсийн 207 албан хаагчийг 4G энгэрийн камераар бүрэн хангасан. Мөн Баянсүрх дүүргийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс 4.8 сая төгрөгийн үнэ бүхий 20 ширхэг Kenwood маркийн гар станц шийдвэрлүүлж албан хаагчдад олгон Баянсүрх дүүргийн засаг даргын захирамжаар 125 сая төгрөгийн төсөв шийдвэрлүүлэн стандартын шаардлага хангасан капсул хаусыг Баянсүрх дүүргийн Гачууртын замд байрлах замын цагдаагийн хэлтэст байршуулж цахилгааны холболтын ажил бүрэн гүйцэтгэж ашиглалтад оруулснаар албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг сайжруулсан. Иргэний агаарын тээврийн цагдаагийн хэлтэс болон Сүхбаатар дүүргийн замын цагдаагийн хэлтсийн барилгын зураг төслийн магадлалын дүгнэлтийг цагдаагийн ерөнхий газарт хүргүүлж 2027 оны улсын төсөвт тусгуулахаар ажиллаж байна. Цаашид зам тээврийн осол хэрэг зөрчлийн мэдээллийн сангийн уялдаа холбоог сайжруулж, дата аналитик болон хиймэл оюун ухаанд суурилсан шийдвэр гаргалтыг бүх түвшинд нэвтрүүлэхийн зэрэгцээ ухаалаг камер, робот техник зэрэг орчин үеийн технологийн хэрэглээг өргөжүүлэн төр, хувийн хэвшил, орон нутаг болон олон улсын байгууллагуудтай хамтын ажиллагааг бэхжүүлэх замаар замын хөдөлгөөний аюулгүй байдлыг дээшлүүлж, осол хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэн хүний амь нас, эрүүл мэнд, эд хөрөнгөд учрах хохирлыг бууруулахаар төлөвлөн ажиллаж байна.